Сайн байцгаана уу? За, ингээд Огийн мэн Home Media контентороо эргэн ирлээ. Энэ удаагийн шинэ захиалга юу гэж маш гоё аяллын компанид Огийн мэн сандал хийх болсон. Энэ сандлаа Пошкоор хийнэ. За, мэдээж ингээд шопломоо зурсан. Одоо ингээд пошкон дээрээ сайхан зурна. Зураа, тэгээ мэдээж эхнэртэйгээ хамт ингээд зойсон зурсан. Тэгээ тастна. Тастаж авна, пошко янзын гоё салбар сандлын хэлбэртээ тайрна. Тарих хэрэгтэй болно. Тарина. Мэдээж тайрнаа. Манайхан лайк дараарай. Бичлэгээ орж бичлэг рүү орсон бол үзсэн бол шууд лайк дараад эхлээрэй манайхаан. За, тэгээ мэдээж гоё ингээд зүсэж байна. Дугуй янзын гоё дугуй зүснэ. Тэгээд ингээд мэдээж ингээд энэ бол түшлэг мүшлэг ингээд жижиг сажиг юмнууд нь ингээд хийж байна, зүсэж байна. Ингээд хамгийн гол нь ингээд гоё зүсэж байна энэ ардаа. За, тэгээ ингээ ордог. За, мэдээж одоо би бүрээс хийнэ. Мэдээж суудлаг сандал чинь бүрээстэй байх хэрэгтэй. Таны бүксийг жаргаах хэрэгтэй. Тийм болохоор бүрээстэй байх хэрэгтэй гэж би бодож байна. За, тэгээ бүрээсийг нэг хийж байна өө. Би бас аалж байна өө гэдэг шиг. Ямар хуу харагдаж байна. Бас хөөрхөн бас бүрчиж байгаа зү энэ ардаа. Аа, ямар харагдаж байна. Тэр мөр нар ямар гоё болчвоо. За, тэгээ мэдээж бас юм бариул хийх хэрэгтэй. Тэгээ бариул хийх хэрэгтэй. Тэгээд гоё яг зосч зүс. Бас дахиад нэг зүсэх хэрэгтэй. Тэр нь болохоор бариул, одоо бариул гаргах хэрэгтэй. Мэдээж өргөж мөргөхөд бариул хэрэгтэй. Тэгээ бариулын гоё ингээд зуйван дугуй хэлбэртэй дүрс тавьж байгаа. Тэгээд ингээд хийж гинэ. Тэгээ ирмэгнүүдийг сайхан дарах хэрэгтэй. За, энэ хаймраар юу хийх гэж байгаа юм бол та бүхэн таагаарай, таамаглаарай. Аа. За, мэдээж болт хийж байна, болт хийж байна. За, тэгээ голыг олж байна. Тэгээ сайхан хэмжээс тавьж байна. Тэгээ нүхэлж байна. За, тэр хардаж жартааж байгаа. За, янзын аймар жартааж хийж байгаа. За, тэгээ мэдээж дахиад бүрнэ. Нөгөө ирмэгнээ сайхан бүрэх хэрэгтэй болноо. Ер нь бол бүрж байгааг бодоход та бүхэн ер нь бол ард талд нь тавих бас хөөрхөн зөөлөвч хийж байгаа юм байна гэдгийг бас ойлгож болно. За, мэдээж сайхан будах хэрэгтэй. Огийн мэн төмөрийн будгаар, шүршдэг будгаар гоё будаж байгаа шүү. Компрессороор будаж байгаа шүү. Яа, гоё цоо шинэ компрессор буддаг юм авсан. За, тэгээд сайхан будаж байна. Янзын гоё харагдаж байна энэ төмөрийн будаг угаас аймар гоё юм бил. Янзын гоё улбар шар болсон. За, тэгээ мэдээж резин хийх хэрэгтэй. Тэгэхгүй бол гар хуруугаа зүсэх аюултай. Резин нь хийлээ. Ар юуг нь хийлээ. Яа, янзын болсон байгаа. За, тэгээ Баянгол Эко Кемпинг сонгоорой манайхаа. Сонгож үйлчлүүлээрэй манайхаа. За, тэгээ ийм гоё болсон байна да. За, манайхаа ямар болсон байна?